Сайн за би хүслэн бай. Бүрэн юм хүслэн. Гэхдээ би та нэгт намайг Гүнжээ гэдээ дуудаж байгаа за юу. Гүнжээ гэж дуудаж байгаа. Миний аккаунт бол Гүнжээ за юу. Гүнжээ 758 за юу. За тэгээд гүн биш Гүнжээ байхгүй за юу. Зүгээр Гүнжээ шүү за юу. Миний би яагаад хурдан яриад байгаа гэхээр миний нөгөө нэг энэ цаг маань аймар хурдан явчих болохоор би шууд аймар хурдан яриад байгаа шүү за юу. За манай ээж маань гэдэг би өнөөдөр аймар чухал юм ярьж байгаа за юу. За өнөөдөр тэгээд яараад байгаа юм шиг. Би өнөөдөр шүү дээ. Одоо нөгөө нэг аймар чухал юм ярьж байгаа. Аймар чухал юм ярьж байгаа шүү за юу. Би яагаад хар байдаг вэ юу? Би тэр хаалтаа биш хар би нөгөө нэг ийм хуурамч нөгөө нэг юм царай хийчихдэг байхгүй ингээд. Та одоо ингээд батар авчин ингээд ингээ жоохон ингээд батар авчин. Жоохон ингээд ингээд тийм байгаа. Тэгээ би аймар эвтэй янзын ингээд юм төрсөн болохоор ингээд батар гарсан байхгүй за юу. Гэтэ том болсон хүмүүсээс юм батга гардаггүй юм билээ за юу. Надад гэхдээ гараад ирлээ. Төрөхөд сонин байгаа сонин байгаа. Тэгээ одоо би нөгөө маргаж биш цагаан болчихсон за юу. Цагаан. Гэтэ батга гарахгүй болох чинь. Тэгээд манай ээж сэлэнг явсан вагоноор тэгээд би удахгүй Хөвсгөл явна тэгээд Хөвсгөл нөгөө та нартай уулзаж магадгүй та нартай уулзахгүй ч магадгүй за юу. Гэтэ за манай бичлэгтэй хамт байсан баярлалаа. Тэгээд дараа бичлэг би гэхдээ гал тоглодог шүү за юу. Би гэхдээ гал тоглодоггүй манайхаа. Би гал тоглодог зүгээр яг л нэг хар нөгөө нэг будаг ингээд түрхсэн байж байхгүй ингээд тэгээд ингээд тэгэл нөгөө нэг за баярлалаа манай нөгөө манай бичлэгэнд байсан баярлалаа. Манай нөгөө subscribe 0 байгаа шүү за юу. Гэхдээ 190 болчихсон. Биш. 1 сая бол биш. 1000 болчихсон.